Аа, сайн байна. Аа, Монгол шуудгаас явж байна. Онцгой байдлын ерөнхий газраас ахлагч ган зэрэгт илгээмж ирсэн байна. Номгон дөрвөө сонорт. За, Монгол шуудангаас илгээмж ирсэн байна. Ахлагч ган зэрэгт. Мэдээ үлээж авлаа. Дистанц руу тоо чи. Аа, за. За, тийш. Ашидөөдөө бай. Эгэл залуугийн ад халуун зүрхэн Их орон минь, та бүтнээрээ багтнаа. Ээж хүний хайр дүүрэн бүэн. Их нутаг минь, та инх тунх. За, амар эрхэм ахлагч дэлтгий. Танд онцгой байдлын ерөнхий газрын дарга хошууч генерал Ариун буян даргаас загтал ирснийг хүлээлэг өнгөё. За, баярлалаа. Хаанаас ямар зүтгэгч явах аа? Онцгой байдлын ерөнхий газрын дарга хошууч генерал Ариун буян даргаас цагтл ирсэн байна. Уншил дагаа зүг. За, тэгье. За, энийг барьж да. Сайн байна уу? Эх орны хүү, Игэл ардын аврагч, онцгой байдлын алууны шилдэг залуусын нэг эрхэм танд энэ загтал очих өдрийн мэндийг хүргье. Ажил үйлсэн өөдрөг тэнүүн гэрэл гэр бүл үр хүүхэд хайртай дотны бүхэн чинь амар сайн уу? Үйлс бүхэн гигэн мөртөөч үүрх ачаан хүндхэн энэ л албанда тулах багна болж эх орон ард иргэдийнхээ амар тайван аюулгүй амьдралын төлөө хүчин зүтгэж байгаад тань ямагт талархаж явдгаа энэ дашрамд илэрхийлье. Сайхан үйлсийн төлөө тангараг өргөн зүтгэж буй авран хамгаалах гигэн үйлсийн мөр тань үргэлж гэрэлтэй дардан байх болтугай. Таныг хүндэтгэн ёсолсон хошууч генерал Ариун буян гэсэн байна. За. За, баярлалаа. Их нутаг минь, та инх тунх жаргана. За, онцгой байдлын ерөнхий газрынхаа даргаас урмын хүүхдэд талархлын загтал авсандаа маш их баяртай байна. Би энэ албанда 20 гаруй жил ажиллаж байна. Ард иргэдийнхээ амь нас эд хөрөнгийг авран хамгаалах ариун үйлстэй энэ албаараа маш их бахархаж явдаг. Онцгой байдлын байгууллагаар овголж явдаг мөр зэснэгт алуу агч нартаа түүхт 20 жилийн ойн баярын мэндийг хүргэж ажлын амжилт хүсье.